Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 25-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрхцүүн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг улсын хурл 2021 оны 6 дугаар сарын 28-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгууллалтын байнгын хороон шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргын 2021 оны 51-р захирамжаар төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Ж. Сүхбаатар, гишүүдээр улсын хурлын гишүүн П. Ануужин, Т. Доржхан, Ц. Мөнхөргөл, Ц. Мөнхцэцэг, Х. Нямбаатар, Б. Пүрэвдоршин нарын бүрэлдэхүүнтэйгээр ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх үүрэг бүхий ажлын дэд хэсгийг хууль зүйн дотоод хэргийн яам, сангийн яам, нийслэлийн засаг даргын тамгын газар, улсын хурлын тамгын газар болон судлаач эрдэмтдийн төлөөллийг оролцуулан байгуулж ажилласан болно. Төрийн байгууллалтын байнгын хороо 2021 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн хурлаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэндээ танилцуулж байна. Байнгын хорооны хурлдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан хотын төлөвлөлт барилгажилтын норм норматив дүрм журам заасан хүн амын нэгтрэлийн хязгаарыг давсан газарт инженерийн болон нийгмийн дэд бүтцийн барилга байгууламж нийтийн эзэмшлийн зам талбай ногоон байгууламж барихаас босч зориулалтаар шинэ газар эзэмших ашиглах эрх барилга байгууламж барих зөвшөөрөл олохгүй байх нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд нийслэл хотын элбэр газрын бүсчлэл үйлчилгээний төрөл хэлбэр үйлчилгээ үзүүлэхэд зарцуулах зардал зэргийг харгалзан албан татвар бүр хураамжийн хувь хэмжээг тогтоох түүнчлэн нийслэл хотын аж ахуйн талаар зарим чиг үүргийг нэмж санхүүжилтийн их үүсвэрийг тодорхой болгох зэрэг 15 зарчмын зөрүүтэй санал найруулгын 5 багц саналуудыг төрийн байгууллалтын байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Дүнчлэн улсын хурлын гишүүн им оюун чимэг нийслэл хот нь нийслэл хотыг хөгжүүлэх бодлого төлөвлөлтийн хүрээнд газар чөлөөлөх арга хэмжээг авч хэрэгжүүлэх бөгөөд шаардлагадах хөрөнгийг улс нийслэлийн төсөв жилбэр тусгах талаар санал гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Улсын хурлын гишүүн Ж. Батчаргал энэ инх болд нарын гишүүд Төв аймгийн Сэргэлэн сумын нутаг дэвсгэрт байгуулахаар тогтсон шин 100 мод болон Майдар хотуудын орон нутгийн зэрэглэлийг өөрчилж нийслэл Улаанбаатар хотын дагуул хот болгохоор хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн улсын хурлын тогтоолын төсөл тусгасныг дэмжих боломжгүй гэж үзэн улсын хурлын тогтоолын төслийг хууль санаачлагчид буцаах санал гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Тус байнгын хороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хэлэлцэж санал хураалт явуулж олонхийн санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолол болон анхны хэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрхцүүн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.